миний гарт эмчит алуулахгүй байхын тулд мэдэх ёстой 47 зүйлс хэмээх ном байна. За энэ номыг Японы Кёгё их сургуулийн багш профессор эмч Кондо Макото гэж хүн бичсэн. За энэ хүн хорт ховдрын үед хэрэглэгддэг туя эмчилгээний эмчээр 30 гаруй жил ажилласан ийм хүн. Энэ 47 зүйлсээс хорт хавдартай холбоотой хэсгүүдийг та бүхэнд хүргэнэ. За өнөөдрийн бичлэгээр хорт хавдрын эрт илрүүлэлтийн талаар энэ номонд юу гэж өгүүлсэн байгаа тухай өгүүлье. Бидний биед их эрүүлэс мутацид орсноор хавдрын эс бий болдог. За голч нь 1 мм-тэй хавдрын голомтонд 1 сая ширхэг орчим хавдрын эс агуулагддаг. Жинхэнэ хорт хавдрууд үүнээс өмнж цусаар дамжин хүний биеийн эн тэнд очиж үсэрхийлдэг байна. За тэр ч бүхэл 0.1 мм-ийн голчтой хавдар үсэрхийлэх боломжтой болдог гэн. Хавдрын эсүүд нь өсч үржих чадвар сайтай хүчрхэг эсүүд байдаг байна. Орчин үед судалгаа шинжилгээний ажил ихээр хийгдснээр хорт хавдар үүссэн цагаас л үсрэглэх боломжтойг тогтоосон байна. За ингэхлээр хорт хавдар нь томорсныхаа дараа үсрэглэдэг гэсэн ойлголт буруу болохыг тогтоожээ. За орчин үеийн анагаахын шинжилх ухаанаар хорт хавдрыг эрт илрүүллээ гэхэд овер хэмжээний үед голч нь 1 см орчим болсон үед илрүүлж чаддаг. За энэ үед хавдрын голомтод хавдрын эс 1 тэрбум орчим хүртэл үржиж үсрхийлэх процесс аль эрт дууссан байдаг. За бидний ярьдгаар хорт хавдрын эрт илрүүлэлтийн үе нь хорт хавдрын амьдралыг бүхэлд нь авч үзвэл хорт хавдрын эсүүд үсч үржин үсрэглэх процесс аль эрт дууссан үед байх нь. За ингэхлээр хорт хавдрыг эрт илрүүлэх гэсэн энэ үйл нь ямар ч үрдөнгүй болохыг та бүхэн энэ номны мэдээлэлээс ойлгох байхаа гэж бодож байна. За дараагийн бичлэгээр хорт хавдартай бүү тэмцгсэн хэсгийг хөргөн төр баяртай.